Тэр өдөртөө секс хийхгүй унтсан байхаа. Яг тийм биш. Хараа секс хийдгүү хосууд яг юм хүндээ идэх гэсэн. На гарч яатсан бэ? Конституцээс урлаг ирэхэд ороогүй маа. Тэгэл дээр л хүлээ. Хайцгаа. Vlog хийж гин. За өнөөдрийн vlog ямар утга учиртай вэ гэхлээр Руби өнөөдөр кино тоглох гэж байна. Нөхөртөө араар тавилдаг дүр. За манай хоёр гол дүнтэй манай хоёр дүүд орж байгаа. За энэ бүгдээр мэдгүй байгаа. Нөгөө нэг юм хосуудын тухай хосуудын гэр бүл араар тавилтын үндсэн сэдвтэй кино гоо шүү зэ. Танилц энэ миний араар тавьдаг нөхөр хайнаа. Йоо тэгтээ ямар азар би хайнаатай учирсан гэж хайнаад өртөгсөн юм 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 байхгүй. Би бүр амар азтай. Хөөхий гэж хэлээд л араараа тавиулсан да. За би 30 саяын секс гэдэг нэртэй кинонд Чимгээ гэдэг туслах дүр бүтээсэн байгаа. Тэгээ би хэрхэн жүжиглэж байгааг одоо ингээ өргөжлүүлээд үзнэ үү? Юуса? Ой! Хурд дээрээ! Гана машина шатаасан гэсэн үү? Хайнагаас мөнгө гэсэн чи цаа чи өгөөгүй гэж штэ. Оо байн байн. Золоо найз нь яг чамруу залгаа гэж хэлчихээ даа. Өндөр сошморхгүй. Байн. Хүш найз яаж мөр залах гэж байна штэ. Байн байн. Хүш найз. Найз нь ханаас бүгдийг сонссон. Ганагийн машин бүр шатаад юу ч хөдөлгөцсөн гэж дээ. Яасан? Юу яасан гэж. Байн уу залуу сайн уу? Байн уу? Найз нь чамд залгаа гэж хэлсэн байхгүй юу? Үргэлжлэсийг бүх IPTV-гээс. За цагаа бид юунд лефт орлоо. Хүн үзэхгүй нэ. Төр хийгээст. Надны жүжиглч байв. За нэг хоёр. На гарч яатсан бэ? Юм лээ. Сарнаа за. Сарнаа нь гарч яа гарсан юм бэ? Үргэлжлэсийг бүх IPTV-гээс. Би юм ярихгүй байж байжгаад ингээд байраа мартах ингээд өнгөрөх тас шалтгаан гарчихсан байхгүй. Тэр нэр харин тийм байгаа байсан. Харин тийм байгаа юм гэдэг. Орчин үеийн байрнууд бүгд ийм гоё том цогтой болсон юм биш. Бүгд ийм гоё том яа чи. Харин тийм байгаа. Харин тийм байгаа зөө. За нэг юм онгоочлаа те нэг цонх. Харин тийм байгаа. Тэнцэн сорогч. Яа ярахгүй та. Харин тийм байгаа. Орчин үеийн байрнууд ийм юу нь гоё юм бэ? Харин тийм байгаа. Цөөрийн байрнуудын цохон бүгд ийм болсон юм лээ. Ер нь цонхонд надад авсан хүү дээ. Алцгаад маягдаад гэж байгаа байхгүй за. Ой. Би яг нөгөө нэг байнга ингээд ховны бичлэг, gossip бичлэг хийдэг те тэр тэрнтэй ингэсэн байна энэ хоёр буцаж үерхлээд би би биний хараар ингэж тавьсан байна. Тэгж стори хийсэн байна. Би бинийгээ тэгж шийдэлсэн байна гэл ингээл ховд би ярьдэн штэ. Тэгсэн чинь намайг амьдрал дээрээ бас тиймгээ боддсон бэлээ. Ер нь л хүмүүс тэгж боддсон бэлээ. Тэгэл чи бүр яг ингээл нэг хов базаад өгдөөс хүүе тэр тэр хоёрыг харсан уу, тэр хоёрыг тэгж байгаа хаа. Гарын нас нь хөрцөн байсан ч та яасан хийсэн гэл чи бүр ингээл бүр ингээ яриад үгээд сайн найруулагчийг сонсож байгаа сте. Тэгээд би яг хичнээн тэгэж ховны бичлэг хийдэг ч гэсэн амьдрал дээрээ тийм биш байхгүй юу? Би амьдрал дээрээ тэгэж ярьдаггүй. Амьдрал дээрээ хов батсан ч гэсэн яг тэгэж ингээл аим хүүс тест тэр гэл ингэ тэгж ярьдаг хүн биш болохоор надад яг энэ дүрийг гарах айгүй хэцүү байсан. Тэгээд яг найруулагчийн яг хүсэжсэн шиг бол байж чадаагүй. Яг үнийг хэлгээ тэгээд яг яг гоё ингээд айлгүй төдөг гэсэн ардаас нь тэгээ гоё өөрийнхөө хэр ингээд зөрчөөд байгаа хгүй өөрийнхоороо байхаар шал өөр тэгээ найруулагчийн хүсэж байгаа тэр айлгүй охины гарахаар бас шал өөр хамгийн өөрт эвтэйхнэрээ тэгээд ингээд айл болох өөрийнхөө болох гээд тэгэж дүрээ гаргасан. Just because I do ховны бичлэг doesn't mean I'm a gossip girl in real life. За за тэгээ бичлэгээ үргэлжлээд үзнэ. Яг өөрийгөө явна шүү. 14 14 1. За явсан. Үгүй гэтээ танай байр үнэхээр гоё юм байна. Яасан гоё саруулах юм бэ? Харин тийм байгаа. 14 14 2. Үгүй танай байр гэтээ ямар гоё юм бэ? Өстой тухтай юм аа. Харин тийм байгаа. Энэ байрнуудын цогц. За шууд. Үгүй ихтэй танай байр бол үнэхээр гоё юм байна. Ямар гоё саруулах юм бэ? Харин тийм байгаа. Үргэлжлэсийг бүх IPTV-гээс. За 14 15-ын 1. Жимс дээрээ. На гарч яатсан. Ямар амар хөгшцэн зүгээр үү? На гарч яатсан бэ зүгээр үү? Наасын. Аа. Стоп. Авсаа. Италитай болсон юм байна уу? Амар нөө. Аа. Нүгэ. Сүсээс урлаг гэхээр нороогүй юм. За манайхаа жимс дээрээ. Үргэлжлэсийг бүх IPTV-гээс. Золоо миний найз одоо болно. Золоо одоо надад болцоо нааш. За одоо дуусчихна. Та хоёр нэг юм анзаарсан уу? Юу? Санаа төгөлдөр хоёр нэг сонир байгаа гэсэн. Харин тийм угаасаа аль дээрээс хойш юм байна шүү дээ. Яа гэхдээ ямар азар манай төгөлдөр юм шиг бэ? Гэтэ ийм юм болдгоо. Төрөний хашийн өшөө орохгүй байгаа байхгүй. Одоо чи наана ингэ зогсож орно эсвэл би ингэ бүр ингэ шинтэй бүр авандаа ингэ дурлаад өг. Тэгэхгүй хаа ингэ гараад байгаа байхгүй. Хараа яг л юу л юм байна оо. Салтанатыг тийм үү бүр ингэ толгоороо цохоод ингээд ингээд гэдэг шиг юм байлаа. Эцээ хэдний том болсон юм шиг. За. За. Үгүй. Та хоёр гэхдээ нэг юм анзаараагүй юу? Юу? Санаа төгөлдөр хоёр нэг сонир байгаа гэсэн. Харин тийм. Тэ? Чи бас анзаарсан уу? Анзаарсан. Угаасаа гэхдээ тэр хоёр тэгж байгаа амар удаж байгаа шүү. Миний бодлоор тэр хоёр секс хийхгүй болж байгаагүй. Яг тийм ээ тий. Үгүй. Нэрнгээсээ секс хийдэггүй хасууд яг ийм сонир хүндий байдаг гэсэн. Аа. Би бас сонсч ирсэн. Манай та хоёр зүгээр үү? Аюулгүй болж байна болох гээд. Юу бэ? Нийлэн тулаад шин. Хоо базаад өгдөг шинэ бүр. Тэгэхгүй л хаа. Тийм бааз. Хасаа. Тийм бааз. Оо тийм хоо. Хоо. Хаяа сүнтэй яваа. Тийм ээ. Нэг л биш нэг тийм хүндий байгаа зү гэж. Харин тийм. Аа тийм. Би газар Нэг биш хүндий. За. анзаараа анзаараа. Та хоёр анзаарсан уу? За. Төгөлдөр сарнаа хоёрыг амар сонир хүндий болсон байгаа. Аль эртнээс хойш юм ба. Аль эртнээс хойш юм Аа за. Харин тийм байгааз. Харин тийм байгааз. Тэр хоёр аль дээрээс хойш тийм байгаа байхгүй юу? Миний бодлоор тэр хоёр Аа. Йоо манай айнацтай ямар азар ямар мундаг зал юм. Би ч үнийг азтай юм тийм ээ. Өөртөө вайн аваад гат заяа. Ямар азар би хаяа тоглосон юм бэ? Манай хаяа юу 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 гэсэн бэ сая? Юу Юу гэсэн чи яа. Тийм. Тийм л гарч. Би ч таастай юм. Тийм би цодолж мэддэг гэсэн л энэ сайхан байр мэр ямар юм бэ? Шинэ байрны тавиа. Та хоёр ихтэй нэг юм анзаарч байна уу? Юу? Төгөлдөр сарнаа хоёр амар сонир хүндий болсон байгаа. Харин тийм байгаа даа. Үргэлжлэсийг бүх IPTV-гээс. За би энэ кинон дээр нийт 3 сцен дээр тоглосон. Нэг нь болохоор яг тэр байраа гайхуулж байгаа. Хоёр дахь нь болохоор нөгөө нэг аа на гарч яатсан ингээд. Гурав дахь нь болохоор сая нөгөө хов ярьж байгаа. А дөрөв дэх сцен гэж байгаа юм байна. Энэ нь болохоор би хуцаар ярьж байгаа. Тэгээд тэр хуцаар ярьж байгааг ердөөсөө оруулахгүй та нар шууд киноноос үзээрэй. Тэгээд ер нь кинон дээр ажилласан одоо энэ сэтгэлдээ туршлагаа хуваалцъя. Киноны жүжигчдээс илүү надад арын багийнхны нь хамгийн их ажлыг хийдэг, хамгийн их ядардаг хүмүүс шиг санагдсан. Би хизээч сууж сурж байгаагүй, ямар ч тийм кино жүжиглэжсэн туршлага байхгүй, жүжигчин угаасаа биш. Тэгсэн чинь надтай ингээд маш гоё харьцсан. Ердөөсөө намайг ингээд загнаагүй. Тэгээ угаасаа миний чадахгүйг мэдж байгаа болохоор ингээд надаас ингээд амар их юм хүсэл ингээд загнаал зандраал болохгүй ингээд бүр ингээд шүмжил хүмжил тэгж тэгээгүй надад амар их таалагдсан. Намайг айгүй гоё тухтай байлгасан. Тэгээд найруулагчаас гадна тэнд ажиллаж байгаа нөгөө мэрэгжлийн жүжигчд байгаа шүү дээ. Хэцүү ангийн жүжигчийн ихч уянгаа гэд тэр ихчтэй яг нөгөө хов бодож байгаа сцен дээр орсон шүү дээ. Тэгээд надтай амар гоё ярьсан, айгүй гоё зөвлөгөө өгчээсэн, намайг алдангууд уурлахгүй. Ер нь намайг алдангууд уурлаж байгаа үнийг ч байгаагүй, загнаж байгаа үнийг ч байгаагүй. Айгүй гоё эвтэй найртай нөхөрсөг байд юм билээ. Тэгээд ер нь кино тоглох гоё юм билээ. Тэгэхдээ айгүй ядартай юм билээ. Би бол зүгээр нэг өдөрт миний ингээ бүх 4 5 сценыг аваад дууссан байхгүй юу? Тэгсэн ч айгүй уддаг юм билээ. Тэгээ магадгүй би тэгж амар олон алдаагүй байсан бол хурдан дуусчих байсан баг л та. Тэгэл тэнд чинь хүмүүс өчнөө өдөр зурганд орсон байгаа, ядарч байгаа, надаас болоод гэртээ арих цаг нь ингээл хоошлоод тахтал ингээ уурлахгүй байсан нэрээ. Энэ дашрамд баярлаа гэж хэлмээр байна. 30 саяын секс гэдэг кино бүх IPTV дээр байршиж байгаа. Тэгээд түрээсэлж авч үзээрэй. Тэг өөрийгөө үзэх нэрээ бүр амар cringe байд юм лээ. Яа, бүр яг ингээ мэдээд байгаа хгүй шал худлаа байгаа гэдгийг. Тэгэл бүр cringe лэхгүй байж сурна гэдэг чинь бас амар чадвар юм билээ. За за трейлер үзээрэй. Эхнээ байвал буйна. Буйна дээр манай ажил дээр нэг хүүхэнтэй орж ирсэн л дээ. Ажлын уулзалт хийгээд. Гэтэ надад тэр нь аюу сэжигтэй санагдаад байгаа юм та. Зүгээр л порно. Чимгээ яриагаар тэр хоёрын харилцаа аль хэдийн өндөрцөн гэсэн. Буудлаа орчиж байгаа юм бах та. Хоёул хоцорчлоо л доо. Чи миний бодож байгааг бодож гин үү? Хой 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 хой. Яагаад байгаа юм бэ чи ч одоо? Чи өөрөө юу бодсон юм? Дараагийн байна уу та л бодохгүй юу та. Чи дугуй миний хэлснээр л хийгээд хэлтэй. Бусууд нэгний гоё анх хайрлаж байгаа юм шиг тэр хайраа хിവэр нь хадгалаасай, битгий нэг нэгээ хураасай гэж бодсондоо л влог хийдэг байхгүй юу? Тэ арай? Тийм шүү дээ. Чи наа уурдсан юм уу? Одоо миний буруу юу те? Чи гутраал. Би аргатаал. Энэ амьдрал юм уу? Эмэгтэй хүн гэдэг чинь биш үү? Ийм жижиг асуудлыг ийм том болгоо бодчихдог байхгүй юу? Намайг уучлаарай. Йоо, тэгтээ ямар азар би хайнаатай учирсан гэж хайнаад өртөөсөө ийм тийм юм байхгүй. Би бүр амар азтай. Хайр гэдэг чинь хайртай хүнийхээ хажууд өргөж ханд байхыг бас хэлдэггүй л юм байна лээ. 12 цагт 40 сая төгрөг заасан байршилт үлдээ гэж бич. Хэдийг өгөх вэ? 100 сая. 30 саяын секс. Романтик инээдмийн кино. Бүх IPTV-гээр.